та юу хийж байгаа юм? Юу юу хийж байгаа гэж? Юу юу хийж байгаа гэж? Юу хийж байгаа? Юу юу хийж байгаа гэж? Юу хийж байгаа гэж? Юу хийж байгаа? Баатар цагтын сайхан мэлгэ. Танд яах гэж орж ирсэн хурд хэл. Хэлж чадахгүй бол гар. Тэгэхгүй бол би танд дурлах гэдэг шүү. Биш ээ. Уурлах гэдэг шүү. Аа, би танд энэ жил хийсэн бүх маркетингийн ажлыг танилцуулах гээд. За эхэл. 1-р ажил. Та босоод хөрөгчөө онгойлгоод үзтээ. Онгойлго онгойлго. Яс, амир байна. Зүрхтэй нүгдэж байна. Тэгвэл би танд эрүүл мэндийн бүтээгдэхүүн санал болгож байна. Сайхнаа. Гада, тэгвэл би танд 2-р маркетинг үзүүлье. Уцаа гаргаад иртээ. Эрүүл мэндийн бүтээгдэхүүн аваарай. Чамтай шүү, чамтай шүү, чамтай шүү. Сайхан бэлгээ. Лааж байгаа сте. Одоо 3-р маркетингийн юм харах уу? Та нар ашигтай өндөр үл хөрсөж гинүү. Тэгвэл ахын та нарт эрүүл мэндийн бүтээгдэхүүн санал болгоё. За ямар вэ дарга? Лааж байгаа сте. Баатар цагтын сайхан бэлгээ. Та нар өдөө тань уу? Ийм маркетинг гэж юу юм бэ? Догны папи минь. Ганц боловсон хүчлээ арай ч ингэж болохгүй баха. Аа! Баатар цагтын сайхан бэлгээ. Чи эрүүл мэндийн бүтээтгүн зардаг хүн байж яаж ийм маркетинг хийж чаддаг байна? Чи юу нэг маркетингд зориулж судалгаа хийсэн юм уу? Чүгүр. Жаргын жагаж үгүй жаа. За. Сайхан мэлгий. Чи юу нэг лоожин веб хуудас болон аппликейшн талаар сонсчихсон уу? Үгүй. Чи хэрэв судалгаа авахыг хүсвэл лоожин веб хуудас захиалга өгөөд зөвхөн зорилттой хэрэглэгчдээс сегмент судалгаа авч болно. Цаг юм нь мөнгө юм. Судалгааны бодит үр дүн гаргана. Харин хэрэглэгч чиний судалгааг лоожин аппликейшнээр дамжуулж бүлэнэ. Лааж гацтай. Лааж штэ. 12 сарын 31-ний дуустал ихний судалгааны цахиалга өгнө үү? Лааж гацтай миний хүү. Лааж гихтэй.